Хүйтэнд ангийн хүүгийг сонсоод хүмүүсийн толгойд хамгийн ихэнд 20-р зуунд дүрнсэн зүүн болон барууны хоорондын тэмцэл эсвэл арай өөрөөр хэлбэл коммунизм болон капитализм хоёрын хоорондын тэмцлийг төсөөлдөг. Үнэхээр ч энэ бүхнөө Хүйтэнд дааны хамгийн гол үйл явдлуудын нэг юм. Гэвч Хүйтэнд ангийн ойлголтын цар хүрээ нь бодит байдал дээр дэндүү далаацтай бүр баруун зүүнээс гадна өмнө зүгийг хамарч бүр үндэсний үзлийн асар хүчрэхэг давалгаа хүртэл Хүйтэнд дааны галан дундуур өрнөсөн түүхтэй. Тэгвэл үндэсний үзлийн тэрхүү хүчрэхэг давалгаа дэлхийн аль ч үндэсг булангаас илүүтэйгээр ойрхон орнодод хамгийн хүчтэйгээр мэдрэгдсэн юм. Тухайн үед Хүйтэн дайны эд оргил үе болон дэлхийн нийтийн улс төр геополитикийн байдлыг ашиглан нэгэн хүн бүр тодорхой хэлбэл Гамал Абдел Насер гэгч этгээд Арабын нэгдсэн их улсыг байгуулахыг мөрөөдөж энэхүү зорилгын төлөө тун цогтойгоор тэмцсэн байдаг. Гэвч харамсалтай нь тэрээр зорилгодоо хүрч хизээч чадаагүй юм. Тэгэхээр өнөөдрийн дугаараар Арабын нэгдсэн их улсыг байгуулах мөрөөдөлтөд тэмцэгч Насер болон Пан Арабизм үзэл буюу Арабын үндэсний үзлийн талаар хүргэх болно. Манай өнөөдрийн дугаарын ерөнхий бинт тэтгэгч Red Magic брендинг Монгол дахь албан ёсны төлөөлөгч Red Magic Mongolia хамтран ажиллаж байна. Өндөр үзүүлэлт мөн цоо шин хөргөлтийн системтэй учраас хурд болон гацалтын өвтөв асуудалгүй бөгөөд нийт ялангуяа геймерүүдэд тун тохиромжтой гар утас юм а. Энэ түүхийн талаар ярихын тулд нэг эртнээс ядчлал 1916 онд тухайн үеийн дэлхийн хүчрэх гүрнүүдийн хооронд хийгдсэн Sykes Picot-ийн гэрээний үеэс эхлэх хэрэгтэй. Мөн үүний дараагаар дэлхийн 1-р дайн төгс мөгц барууны хүчрэхг гүрнүүд араб үндэснүүдэд амлаж байсан арабын зарим улсуудад олгох тусгаар тогтнолыг нь өгнө гэх амлалтнаасаа эргэж буцсан явдал хүртэл үүнд хамааралтай. Бүр ойлгомжтой хэлбэл дэлхийн 1-р дайны өмнө ойрох дорнод нь бүхэлдээ шахуу Османы эзэнт гүрний мэдэлт байсан боловч дайн дууссаны дараагаар барууны улсууд нь ялангуяа Англи, Франц хоёр улс ойрох дорнодын улсуудад тусгаар тогтнолыг нь өгнө гэж амлаж байсан ч хэлсэн үгнээсээ буцаж ойрох дорнодыг өөрсдөө хуваан авсан түүхтэй. Ингээд нэгэн цагт Османы мэдэлт байсан ойрох дорнодод Англи болон Францын улс төр болон цэргийн нөлөө бэхжиж эхлэв. Харин энэ бүх үйл явдал нь тухайн бүс нутагт амьдарч байсан олон арван сая араб иргэдэд таалагдсангүй. Цаг хугацаа өнгөрсөөр дэлхийн 2-р дайн болж бас төгсөв. Барууны мэдэлт байсан ойрох дорнодын өчүүхэн газарт капиталист гүрнүүд дайнд хамгийн ихээр хилмигдэж хохирсан еврей иргэдэд зориулсан Израиль улсыг байгуулж 1948 оны 5-р сард Израиль улс тусгаар тогтнолоо зарлав. Гэвч дэлхийн 2-р дайны дараа тусгаар тогтнолоо зарласан арабын улс орнууд нь энэ явдлыг эрс эсэргүүцэж Египтээр толгойлуулсан Палестин, Ирак, Сир, Ливан, Саудын Араб, Йемен зэрэг улсууд Израилийн эсрэг исламын ариун дайн зарлжээ. Харамсалтай нь барууны дэмжлэгтэй Израиль улсыг исламын нэгдсэн аримд ийдч хүчирсэнгүй. Энэхүү гутамшигт ялагдлын дараагаар арабын ард иргэдийн дунд арабын нэгдсэн улс байгуулж өөрсдийн эрх ашгийг хамтдаа нэгдмэл байдлаар хамгаалах хүсэл эрмэлзэл үзэл санаа илүү хүчтэй дэлгэрэх нөхцөл бүрдэв. Энэхүү шинэ үзэл санааг улс төрийн шинжлэх ухааны судлаачид пан арабизм буюу арабын үндэсний үзэл хэмээн нэрлэдэг. Харин энэхүү пан арабизм үзлийг Египтийн төрийн тэргүүн асан Гамал Абдел Насергүйгээр төсөөлхийн аргагүй билээ. Насер 1918 онд Египт улсад дундаж ажилчин айлт мэндэлжээ. Харин насанд хүрсэн үедээ буюу 1937 онд тэрээр Египтийн зэвсэгт хүчин дэлсэн орж, улмаар эх оронч үндэсний үзэлтэй нэгэн болон айрамд хүмүүжсэн байдаг. Насер үргэлж араб хүмүүсийн эрх ашгийг 1-р тавьж, эх оронд нь хэрэгжиж буй харь улсын давт бодлого, эвтв зөөлөн хүчний бодлогуудыг тууштай эсэргүцдэг байв. Тэрээр айрамд байхдаа өөрийн эх оронд нь Британий нөлөөтэй бодлогууд ихээр хэрэгжиж байгаа, мөн улс эх орон нь авилахлаг хээл хахуулт автаж, сүлдэн дороотож байгааг тухайн үеийн Египтийн эзэн хаан Фарауктай холбон үздэг байж. Мөн 1936 онд Англо-Египтийн хэлэлцээрийн дараагаар тэрээр өөрийн үзэл бодолдон улам бүр бат зогсох болсон юм. Учир нь 1936 оны уг гэрээгээр Британчууд Свицийн сувгийг хамгаалахын тулд тэнд Британий 10,000 цэргийг байнгын байрлуулах тохиротой гэрээ байв. Энэ үйл явдал нь бүс нутагт үйл ажиллагаа явуулдаг байсан хаант засаглалын эсрэг бүлэглүүд болон Египтийн цэргийнхний дунд байгуулагдсан нууц бүлгэн болох чөлөөт офицерүүд бүлгмийнхэнд хүчтэй цохилт болсон юм.
Гэхдээ энэ төрлийн эвдэв сөрөг хүчнүүд зөвхөн Египтэд бус, тухайн үедээ маш олон далайн шашинт улс орнуудад бий болоод байв. Харин хожим Израиль улс байгуулагдсан дараа буюу 1948 онд болсон Лавинхан болон Израилийн хооронд хийсэн анхны дайнд Лавин ертөнцийн ялагдал хүлээсний дараагаар Араби ертөнцийн тэр аяараа өөрсдийн сул дорой монарх тогтолцоонд эргэлзэх эхлэл тавигдсан байна. Үүний хамгийн анхны бодит жишээ нь Сир улс бөгөөд 1949 онд тус улсад цэргийн эргэлт гарсан ба энэ цэргийн эргэлтийн ард Америк нэгдсэн улсын тагнуулын төв газар ямар нэгэн байдлаар холбоотой гэх таамаг өнөөдрийг хүртэл байдаг. Харин Сирийн хувьсгалаас жилийн дараа буюу 1950 оноос эхлэн Египтэд эсэргүүцэл өмөргөлтөн баг багаар гарч эхлэв. Нийслэлэг Каир хотын төвд Британий зэвсэгт хүчин Британий эсрэг үзэлтэй Египт иргэдийн эсрэг мөргөлдөн эхэлжээ. Улмаар байдал бүрч хүндэрч эхэлсэн тул эзэн хаан Фараук онц байдал зарлан Египтийг цэргийн дэглэмд шилжүүлв. Мөн Египтийн нутагт байрлаж байсан Британий зэргүүдээс тусламж хүн эсэргүүцлийн жагсаалыг тараахад дайчлав. Гэвч Британий цэргийн хүчээр дарж дийлэхгүй байдалд хүрсэн тул 1952 онд эзэн хаан ширээнээсээ бууж эх орноосоо дөрвөн зогтоход хүрв. Энэхүү барууны нөлөөг эсэргүүцсэн эсэргүүцлийн хөдөлгөөнийг Египтийн армийн офицерууд буюу чөлөөт офицеруудын бүлгэм удирдан чиглүүлжээ. Харин энэ бүлгмийн тэргүүн нь генерал Нагиб болон хурандаа Насир тэргүүтэй хүмүүс байв. Үүнээс гадна уг цэргийн эргэлтийг Египтэд үйл ажиллагаа явуулдаг муслим ахан дүүсийн бүлгэн болон Египтийн коммунистууд дэмжин хамтран оролцсон байдаг. Хувьсгалын дараагаар чөлөөт офицерууд бүлхэм нь ялангуяа хурандаа Насир Египтэд өөрийн нөлөөгөө баг багаар нэмэгдүүлж айчимдан өөрсдийн гол өрсөлдөгчдөө зайлуулсан Египт улсыг олон намын тогтолцооноос салгаж гай болж магадгүй хүмүүсийг бүгдийг нь хэлмэгдүүлэн шоронд хоржээ. Харин 1954 онд Насир генерал Нагиубийн эсрэг зогсох болж Египтийн ерөнхий сайд болж чадсан болоо 1956 онд тэрээр улсынхаа ерөнхийлөгч нь болов. Тэрээр ерөнхийлөгч болсны дараагаар зөвхөн Египтийг орчин үеийн улс болгоод зогсохгүй бүх ойрхон орнуудад зориулсан өөрийн гэсэн төлөвлөгөөтэй байлаа. Насир зөвхөн Египтийн хүлэн зөвшөөрөгдсөн удирдагч төдийгүй бүх Арабын удирдагч болохыг хүсэж байв. Эрх мэдлийг авсныхан дараа тэрээр өөрийн ажлыг эхлээд дотоодын асуудлуудаас эхэлжээ. Тэрээр өөрийн ажлыг газар тариалангийн реформоос эхэлсэн юм. Египт улсад 200 акраас дээш хэмжээтэй газар эзэмшиж буй хүн бүхэн өөрсдийн газрыг жижиг тариалан эрхлэгчдтэй энэ тэнцүү хуваах ёстой болов. Үүний дараа тэрээр нийгмийн халамжийн бодлоход ихээхэн анхаарч эхэлсэн ба Египт хүн бүр эрүүл мэнд болон боловсролын үйлчлэгийг үн төлбөргүй авдаг байх боломжийг бүрдүүлжээ. Үүгээр барахгүй тэрээр зарим нэг томоохон хувийн үйлдвэрүүд бүр тодруулбал буруугаараар хөл дээрээ босож ирсэн үйлдвэрүүдийг улсад ухраан авсан ба энэ ажлынх нь үр дүн нь баг багаар мэдрэгдэж эхэлсэн байна. Судалгаанаас үзэхэд Насириг төрийн эрхэнд гарч өөрийн ажлыг эхэлсэн 1957 оноос нас бардаг 1970 он хүртэлх хугацаанд Египт улсын аж үйлдвэрийн салбар жил тутам 5.7% өсөлт үзүүлсэн байдаг. Мөн дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 1952 онд 15.3% байсан бол 1970 онд 23.2% болтлоо өссөн байна. Харин бичиг үсэггүй хүмүүс хүн амын 75% эзэлдэг байсан бол энэ үзүүлэлт 65% болж буурсан юм. Гэхдээ Египтчүүд түүнийг энэ бүх гаргасан өсөлтөөр нь бус, харин хувь хүнийхэн хувьд хайрлан хүндэлдэг байж. Учир нь тэрээр хөшигний ардч бай хамаагүй нийгмийн бүхий л давхаргын хүмүүстэй энэ тэнцүү харьцаж чаддаг шударга зантай нэгэн байж. Мөн 1954 онд түүний амь насанд хавтах оролдлого гарсан боловч тэрээр амьд үлдэж чадсан юм. Гэхдээ гол асуудал нь дотооддоо хэдийн нэр хүндтэй байлаа гэд олон улсын тавсанд гарч ирэхэд тэр нь хангалтгүй байв. Насирийн хувьд өөр нэгэн анхаарал татдаг хэрхэвч орхиж болохгүй үйл явдал болсон юм. 1953 онд тэрээр Арабын дуу хоолой хэмээх Египтийн Каир хотод байрлагдаг бүх араб даяар цацагддаг хамгийн нэр хүндтэй радиогоор мэдэгдэл хийжээ. Энэ үеэр тэрээр дэлхийд даяар буй араб үндэстнүүдэд хандан өөрийн гадаад бодлогын талаар танилцуулсан ба тэрээр өөрийнх нь гадаад бодлого бол арабын үндэстний өсөл дээр тулгуурласан барууны ертөнцийн эсрэг чиглэх болно хэмээн мэдэгджээ. Үүгээр барахгүй араб үндэстнүүд бүгд хоорондоо нэгдэх ёстой ба Египт улс тэр нэгдлийнх нь төв байж чадна хэмээн мэдгдсэн юм. Гэтэл 1955 онд Иракийн Багдад хотноо Британи, Иран, Пакистан, Турк, Ирак зэрэг улсууд хамтран Багдадын гэрээ гихчиг байгуулан гарын үсэг зурцгаав.
Тэрхүү хурлын үеэр гишүүн орнууд нь ойрхон орнодын зүгэ чиглэж буй зөвлөлт буюу коммунизмын нөлөөг хэрхэн зогсоох талаар хэлэлцжээ. Харин Насирийн хувьд Багдадын Грег Ердөөнийг барууныхны арабуудын толгойг эргүүлж байгаад ойрхон орнодод өөрсдийн нөлөөг гүн тогтоож, тэднийг зөвлөлт холбоот улсын эсрэг хөшүүрэг болгон ашиглах санаатай өчүүхэн хийрхэд хэмээн дүгнсэн юм. Гэтэл нэгийг удахгүй Йордан улсын эзэн хаан Багдадын Грегэнд гарын үсэг зурх хүсэлтэд байгаагаа илэрхийлжээ. Үүнийг нь эсэргүүцсэн Насир арабын дуу хоолой радиогоор Йорданы эзэн хаан барууныхантай дотсоноор арабын нэгдмэл байдлыг хадгалдуулах халхам хийлээ хэмээн буруу шааж гисэв. Үр дүнд нь олон мянган иргэд Йорданд жагсаал өмнө хийж, улмаар Йордан улс аргагүй ирэхэд Багдадын гэрэний гишүүн өрн болч чадаагүй юм. Иймхүү Насир Египт улсыг барууны ертөнцөөс бүр мөсөн холбоогоо тасалхтаа зэрэгцээд тэрээр зөвлөлт холбоот улсыг таашаасан мэдэгдэл хийх болов. Тухайлбал зөвлөлт холбоот улс биднээс 7500 км-ийн алсад орших ба бид хоорондоо хизээч ямар ч асуудалт маргалдаж байгаагүй. Тэд бидэнд хавтаж байгаагүй. Бүр газар нутагт минь хөл тавьчих байгаагүй. Мөн тэд хизээч манай улсад цэргийн бааз байгуулж байгаагүй. Харин англичууд манай улсыг 70 жилийн турш өөрсдийн нөлөөнд байлгасан гэх мэтэр ярих болжээ. Улмаар Насир Чехословак улсаас 80 гаруй сая долларын үн бүхий сөнөөгч болон бөмбөгдөгч онгоцнууд, танк, усан онгоц, их буунуудыг худалдан авсан ба мөнгөн дүнгийн тал хувийг Египт даавуугаар тохироохийн бартарцсан байна. Мэдээч олон улсын гэрээний дагуу зөвлөлт холбоот улс Египтэд зэвсэг сарж болохгүй байсан тул энэ худалдааг зөвлөлтийн зуучлалаар хийсэн гэдэг нь хожим тодорхой болсон юм. Тэгвэл альва үйл бүхэн үр дагавартай байдгийн адилаар Америк нэгдсэн улс болон барууны улсууд нь Насирийн хийсний хариуд нийт мөрний дагуу барьж байсан үерээс хамгаалах асар өндөр далангуудын санхүүжилтийг зогсоов. Энэхүү дал нь Египтийн ард түмнийг үерийн аюулаас хамгаалахаас гадна тус улсын газар тариалангийн салбарыг бүхэлд нь тэтгэж хамгаалах амин судас нь байв. Иймээс Насир ямар ч хамаагүй үнээр энэхүү даланг барьж дуусгах ёстой болсон ба өөр эвдв арга замуудыг хайж эхэлжээ. Ингээд эцэсдэн тэрээр Британчуудад цохилт өгөхийн тулд Британий мэдэлд байсан Свецийн сувгийг төрийн өмч болгохоор шийдэж 1956 онд Британий цэргүүдийг Свецийн бүс нутгаас гаргахыг шаардаж тэд ч аргагүй эрхэнд гарцгаав. Гэтэл 1956 оны 8 дугаар сард буюу Свецийн сувгийг Египтчүүд мэдээлтэн авснаас хэдхэн сарын дараа Франц болон Британий тэнгисийн зэргийн хамтарсан хүч Свецийн сувгт тулж ирэв. Харин хуурай газраар Израилчууд Египтийн хилийг даван тэдний газар нутагт халтан орж иржээ. Гэвч энэ ажиллагаа нь барууны хүчрхэг уг хоёр улсын хувьд дипломат ялагдлаар өндөрлсөн байдаг. Учир нь зөвлөлт холбоот улс болон Америк нэгдсэн улс хоёул барууны улсуудын хийж буй уг ажиллагааг буруу шааж, нэгдсэн үндэсний байгууллагын дүрмийг ноцтой зөрчиж байна хэмээн мэдэгджээ. Бүр зөвлөлт холбоот улс тэсэлгүй уг мөргөлдөнд Египтийн тавд цэргийн хүчээр оролцсон хэмээн хатуухан мэдэгдэл хийгээд амжив. Харин Америкчууд яагаад Франц, Англи хоёрын тавд ороогүй гэвэл мэдээж хэрэг дэлхийн хэмжээний дайн гарахаас болгоомжтой байсантай шууд холбоотой байв. Энэ мэтэр хүчирхэг гүрнүүдийн дарамтаас үүдэн Британи болон Франц улсууд нь цэргийн хүчээ аргагүй эрхэнд татхад хүрчээ. Ингээд ганц шөнийн дотор Насир Египтэд төдийгүй бүх исламын ертөнцөд нэр хүндтэй удирдахч болон ховров. Ард иргэд гудамж талбайд баярлан хөөрч байлаа. Учир нь сүүлийн 100 жил барууныханд тасралтгүй дарлуулж ирсэн арабын ард иргэд анхудаа барууныг ухраад чадсан явдал нь тухайн үндэстний удаан хугацааны турш хүсэж мөрөөдөж байсан үйл явдал хэвэл цохино. Насирийн энэхүү алхам нь хэрв араб үндэстнүүд нэгдэж чадвал хичнээн хүчрхэг болохон харуулж болно гэх мессежийг илгээж байлаа. Гэвч энэ үзэл нь барууны хамаарал бүхий зарим улсуудад тухайлбал Саудын Араб, Йордан, Ирак зэрэг улсуудын төр засгийн тэргүүнүүдэд огтосоо таалагдсангүй. Учир нь пан арабизм амжилт олбол тэд эрх мэдэлгүй хинч биш болж хоцрох аюулт нүрлээд байв. Харин Сир зэрэг улсуудад Насир яг л аврагч мэт хүндлэгдэж байлаа. Бүр тухайн үеийн Сирийн төр засгийг удирдаж байсан нам Египт улстай нэгдэх хэлэлцээр хийхэд бэлэн байгаагаа бүх талаар илэрхийлв. Бүх зүйл төсөөлснөөс нь хурдан өрнөж байгааг анзаарсан Насир өөрийн эх орныг Сиртэй нэгтгэх боломжтой бөгөөд гагцхүү гурван нөхцөл тавьжээ. Нэгдүгээрт бүх нийтийн санал асуулга явуулах. Хоёрдугаарт Сиртэх бүх улс төрийн нам эвслүүд өөрсдийн үйл ажиллагаагаа зогсоож татан буугдана. Гуравдугаарт Сирийн зэвсэгт хүчин шинээр байгуулагдсан нэгдмэл улсын улс төрийн үйл ажиллагаанд оролцохгүй гих болцол байв.
Сэрчүүдийн хувьд 2 болон 3 дугаар нөхцлүүд баг зэрэг эргэлзээтэй. Тухайлбал сэр хүний үнэлэмж Египт хүнээс доогуур байх магадлалтай хэмээн имиж байсан ч тэд болцлыг зөвшөөрөхөөр шийджээ. Ингээд хоёр улсад болсон санал асуулгаар тус тусын хүн амын 99% нь энэ хоёр улсын нэгдлийг дэмжсэн тул 1958 оны 2 дугаар сарын 1-ний өдөр Арабын нэгдсэн бүгд найрамдах хэмээх цоо шин улс байгуулагдав. Мэдээж тухайн цагтаас Сир болон Египт хоёр улсын ард түмнээс энэхүү шин улс нь бүрдэж байв. Хэдий газар нутгаараа хэв залгаа биш боловч энэ хоёр улс ямартай ч нэгдэж чадчихэ. Харин Арабын нэгдсэн бүгд найрамдах улсын ерөнхийлөгчөөр Насир сонгогдсон байна. Гэвч шинээр байгуулагдсан улсын үндэсний ассамблийн гишүүдийн дөнгөж 25% нь Сир хүмүүсээс бүрдэж байв. Үүнээс гадна эдийн засаг болон цэрэг арим гээд олон зүйлээр Египт улс Сирчүүдээс илүү эрх мэдлийг эдэрч байв. Гэсэн хэдий ч нэгдсэн улс байгуулсны дараах Насирийн Дамаск хотод хийсэн анхны айлчлал нь тун амжилттай болж өндөрлсөн юм. Түүнийг Сирийн олон зуун мянган хүн баатар мэт ухтан хөндөлж, бүр түүний зүс царайг харахын тулд хөрш зэрэгтэй Ливан улсаас хүртэл олон зуун мянган хүмүүс зорин иржээ. Харин тэрээр цугдсан олны өмнө өөрийг нь хөнөөх гээд бүтэлгүйтсэн Саудын Арабын амжилтгүй оролцохын талаар ярьж, баруун ертөнцөөр тохуурхав. Насирийн тун хүчтэй байгаа нь сүргэлтэгч Саудын Араб улсад хүртэл нөлөөлж, Саудын Арабын эзэн хаан Сауда ард иргэдэд тайлгаруулахын тулд өөрөө хаан ширээнээсээ огцорч ханхүү Файсифиг эзэн хаан болгосон түүхтэй. Ингээд ерөнхийдөө Насираар үдирдүүлсэн пан арабизм үзэл бүхий Арабын нэгдсэн бүгд найрамдах улс нь дийлдэшгүй мөн жам ёсны үйл явц мэт хүмүүст харагдаж эхлэх нь тэр. Гэтэл энэ үеэр өөр нэгэн өрсөлдөгч гарч ирэв. Хашматын хаан улс. Энэхүү улс нь мөн адил пан арабизм үзэлтэй улс бөгөөд анх 1916 онд одоогийн Йордан, Саудын Араб, Ирак, Сир тэргүүтэй улсуудаас бүрдэж байсан боловч цагийн эхэнд нэгдмэл улс байхаа болон олон хэсэг салцгаасан арим түүхтэй бэлэг тэмдэг төдий улс байв. Насирийн улсын үйл ажиллагаа барууны ертөнциг сандаргаж байсан тул баруунд талтай байсан Ирак, Саудын Араб, Йордан зэрэг улсууд нь өөрсдийн түүхэн Хашматын хаант улсыг бэлэг тэмдэг төдийхөнөөр дахин байгуулж үндсэн зорилгоо Насирийн улсын эсрэг сүрэн зогсох явдал болгон тунхагджээ. Насир мэдээч зөвлөлт холбоот улсад эрэгтэй хандаж байсан тул хэрвээ Насирийн улс Арабын ертөнцид ноёрхвол зөвлөлтийн нөлөө ойрхон дорондод бүрэн тогтох эрсдэлт тулгарч таарна. Иймээс барууны улс орнууд нь зөвлөлтийн нөлөөг зогсоохын тулд Хашматын тогтоомын хаант улсад асар их хөрөнгө мөнгөний дэмжлэг хандивлах болов. Хариуд нь Насир Арабын дуу хоолой радиогоор дамжуулан Хашматын улсыг барууны хүл гар бөгөөд Арабын ертөнциг хоёр хуваах зорилготой хүмүүс хэмээн мэдэгдэж эхэлжээ. Мэдээч энэ бүхэн цөмөрөө үнэн байв. 1958 оны 3 дугаар сард Кувейтийн шах Арабын нэгдсэн бүгд найрамдах улсад нэгдэж магадгүй утгатай яриа өгсөн боловч 5 дугаар сард Иракийн Багдад хотноо болсон Хашматын холбооны улсын уулзалтанд мөн оролцож хоёрдмол байр суурьтай байжээ. Гэвч тэд альж талд ороогүй юм. 1958 оны 7 дугаар сард Ирак улсад төрийн иргэлт гарч Абд ал-Карим Касим хэмээх чөлөөт офицеруудын бүлэгмийн офицер төрийн дээд эрх мэдлийг атгажээ. Түүнийг хүн бүхэн Насирийн итгэдэг пан арабист үзэлтэй гэдгийг нь мэддэг байсан бөгөөд Ирак улс Арабын нэгдсэн бүгд найрамдах улсад нэгдэх байх хэмээн олон хүмүүс таамаглаж байсан ч харамсалтай нь тохиролцоо намжилтгүй болсон тул тэд нэгдэж чадсангүй. Иракт яг адил жишээ Йемен, Ливан зэрэг хоёр улсад мөн болсон юм. Тэр хоёр улс Арабын нэгдсэн бүгд найрамдах улсад нэгдэх хүсэлтэй байсан ч дотоодын асуудлуудыг 100% бие даан шийднэ гэх байр суурьнд бат зогсноос болоод нэгдэж чадсангүй. Ингээд харахаар 20 дугаар зууны түүхэнд пан арабизм хэмээх үзэл санаа нь ердөө нэг хий хоосон лоодсон бус харин үйл хэрэг болож байсан нь нутагдж байгаа юм. Тэгвэл энэхүү пан арабизмд чухам юу тохиолдов? Сэрчүүд улс төрийн хувьд тэгш бус байдалд олон жил амьдарч ирсэн тул тэдний урам нь ихэд хугарах болсон ба Насирийн эрх мэдэл ч хэмжээтшгүйгээр нэмэгдэж байгаа нь олон хүний дургуцлыг хүргэх болжээ. Үүнээс гадна Йемен зэрэг исламын зарим улс орнуудын дотор өрнөж буй иргэний дайнд томоохон боцоо тавьж босогч талуудад тусламж үзүүлэх арга замуудыг Насир хүчтэйгээр эрэлхийлэх болсон юм. Энэ бүхэн нь түүний мөрөөдөж байсан Арабын нэгдсэн их улс байгуулах амин үйл хэргийн нэгэн хэсэг мөн боловч ийм арга замаар лав тэрээр хэцэж зоригдоон хүрхээргүй байв. Энэ мэтэр пан арабизм амжилт гэхээсээ илүүтэйгээр алдаа дагуулж мөн улс орнууд ч идэвхтэй нэгдэхгүй байсаар байлаа. Гэвч пан арабизмын жинхэнэ төгсгөл нь 1967 онд болсон 6 өдрийн дайнаар дуусгор болсон гэвэл илүү цохино.
Арабын улс орнуудын хамтарсан хүч 6 өдрийн дотор Израиль улсад явагдсан нь тухайн үеийн Арабын төрт улсуудын батсан хамгаалах салбар гэхээсээ илүүтэйгээр улс төрийн байгууламжууд тогтцоо төрн хичнээн сул дорой байгааг батсан харуулсан явдал болсон юм. 6 өдрийн дайнаар Египтийн ард түмэн өөрсдөө ялна гэдэгтээ 100% итгэлтэй байсан ч дэндүү өөр үр дүн тохиолсон байдаг. Энэхүү ялагдлын дараах үр дүнд Насеригээс хурдлаасаа огцрох ёстой хэмээн улс төрийн хүрээнд яриа дэлгэрсэн боловч ард иргэдэн түүнийг дэмжиж байгаагаан илэрхийлсэн судалтаа үлд хэмээн гудамж талбаадаа жагсаж хамгаалсан түүхтэй. Иймээс Насир ард түмнийхэн дэмжлэхээр 1970 онд нас барах хүртлийн ерөнхийлөгчөөр ажилласан байдаг. Харин Насирийн залгамжлагч Анвар Садат эрх мэдлийг авсны дараагаар эрс өөрөөр ажиллаж эхэлсэн ба барууны ертөнцийн холбоо харилцаагаа зузаатхан мөн Израиль улстай эв найрамдлын олон яриа хэлэлцээр амжилттай байгуулсан юм. Насирийн үхэл нь ойрхон орондын ертөнцид тэдгээр ард түмний оюун сэтгэлгээнд хүчтэй байр суурь эзэлж байсан пан арабизм үцлийг өөртөөгөө хамт авсандан аваад орсон юм. Хэдийгээр өнөөдөр ч гэсэн пан арабизм үзэл санаа байдаг боловч эдгээр үзэл санаатай хүмүүс ямар нэгэн байдлаар нөлөө үзүүлж чадах үйс улс төр болон цэрэг армийн дабуу байдалд хүрч чадаагүй тул тэд туйлын сул дорой байгаа гэж ойлгож болно. Хэрвээ Насир тухайн үед арабын улс орнуудыг нэгтгэсэн их улс байгуулж чадсан бол өнөөгийн дэлхийн ертөнцийн бүр хүн төрөлхтний түүх эрс өөрөөр эргэх байсан ойлгомжтой.